8 дугаар сарын 6-7-ны өдрүүдэд хүү 7 удагт болсон даншиг наадмын үеэр худалдаа эрхэлсэн иргэдийн төлөөлөл мэдээлэл хийж үйлдвэрлэл үйлчлэгийг зохион байгуулж хяналт тавьсан Монгол наадам цогцлбор нийслэлийн захирагчийн ажлын алб, нийслэлийн мэргэжлийн хяналтын газрыг хангалтгүй ажилласан хэмээн дүгнэж байгаагаа илэрхийллээ. Учир нь наадмын талбай ойролцоо хоол хүнсний үйлчлэгээ эрхлэхээр 150 аж ахуй нэгжид зөвшөөрөл өгчээ. Зөвшөөрөл олгосон газар нь баярын үйл ажиллагаа болсон талбайгаас зайтай байрласан байна. Ингээд 150 үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгч хоол хүнс хууш орны худалдаагаа эрхэлжээ. Гэтэл наадмын үйл ажиллагаа болж байгаа хүн цугларсан газруудад иргэд зөвшөөрөлгүйгээр олноор хоол хүнсний худалдаа явуулж тэднийг үйлчлүүлэгчгүй болгож нэг хүн лэхэд 2-3 сая төгрөгийн хохиролд унагсан гэж мэдээллээ. 150 аж ахуй нэгжид зөвшөөрлийг олгосон юм аа. Тэгээд 150 аж ахуй нэгжид олгосон зөвшөөрөл нь сонгой хайрхан дүүргээс 50 аж ахуй нэгж тэр үйл ажиллагаа явуулсан зөвшөөрөл олгосон газартаа ямар ч баяр наадам болоогүй. Тэгээд баяр наадам болсон газраа зөвшөөрөл өгөхгүй гэсэн мөртлөө тэнд Монгол наадам зохицолбор болохоор өгсөн өгөөгүйгээд 50 гаруй аж ахуй нэгжид тэнд үйл ажиллагаа гар дээрээс худалдаа хүртэл явагдсан. Өгтөн бол одоо биднээс гараас худалдаа хийхгүй гар дээрээс гадуур хийж байгаа худалдаа бүгдийг биднээс юу яана мэргэжлийн хяналт одоо цагдаатай хамтраад ингээд эдрийг хийхгүй хураана гэж биднээс бол ихэлж өгж байсан юм аа. Гэрчлэгээр зөвшөөрөл авсан, хуушрны зөвшөөрөл авсан баггүй юу? Тэгээд 2 сая гаруй төгрөгийн зардал гаргасан. Одоо ингээд тоогоочийн зардал гэл одоо ингээд нэг талдаа нөгдөл 100 мянган төгрөгийн зардал гарна шүү дээ. Тэгээд ингээд одоо суд зардал бол маш их. Тэгээд бидэд үйл ажиллагаа явуулах гад урд өдөр нь би ингээд явж шалгасан баггүй юу. Тэгээд шалгахад бол маш их хэмжээний юм гэр одоо бидний зөвшөөрөл болох юм дугуй юу дотор байгаа шүү 150 юуны одоо аж ахуйн гэрчлэгээ зөвшөөрөлт. Тэгэхэд цаашгаа тэр Монгол наадам цогцлбор зохион байгуулж байгаа газар нэг ширхэгч юу байх ёсгүй байхгүй нөгөө хоолны аж ахуйн гэр байх ёсгүй. Тэгээ тэнд болохоор бараг 100 гаруй хүмүүс байгаа. Тэгээ зам дагуу бол маш их хэмжээний зөвшөөрөлтөд 150 аж ахуй нэгж иргэн байжээ. Нэг хүн дор хаяж 300 гаруй мянган төгрөгийн зардал гаргасан ч худалдаа авахчгүй болсноос доод тал нь 3 сая төгрөгийн хохирол амссан гэж мэдээлж байна. Сая 500 мянгаас дээш 2 сая 3 сая хүртэл хохирсон хүмүүс зөндөн байна. 7 мянган төгрөгийн 17 мянган төгрөгийн орлого хийсэн 2 өдөр болоход тэгээ уйлаж сууж байгаа эмээ өвөнөр зөндөн байсан. Тиймээс зохион байгуулалтыг муу хийсэн Монгол наадам цогцлбороос худалдаа эрхлэгчид хохирлоо барагдуулна гэдгээ энэ үеэр хэлсэн юм а. Бид мэдээллийг тэнцвэртэй хүргэх үүднээс Монгол наадам цогцлборын маркетинг хэвлэл мэдээлэл хариуцсан мэрэгчлэн Солонгоос тодрууллаа. Өглөө талбайд зөвшөөрөлгүй 3 гэр тэгээд 2 майхан баригдсан гэсэн баггүй юу. Тэгээд дотор нь яг газар дээр хуушил хийжсэн. Тэгээд сонгоны майхан дөрвийн хөдөлгөөн системийн хилтэс тэгээд онцгой байдал. Тэгээд манайхны хэлээд зөвшөөрлийн хураагаад нэлээд тойрж авч хөөсөн. Тэгээд үнэхээр хөөгөө дийлдэхгүй тэр хүмүүстэй. Цаанд өгөхөд дуудаад бид нэр тогийн бүр салгуулад дахин дуудаад аатын салгууч хүртэл үзсэн. Тэрийг нь одоо би хөөгөө дийлэхгүй, таглаа хөөгөө дийлэхгүй, цагдаа дагуулаад тийм онцгой байдлаа дагуулад очингууд ядарсан монголчуудад дийлэлээ танаас манаас гэж ойрлол яг монгол хүмүүс ийм л харагдчихсан байгаа байхгүй юу. Ямар ч тач Монгол наадам цогцлборынхны хувьд зөвшөөрөлгүй худалдаа эрхлэгчдийг таслан зогсооход хүч хүрээгүй гэдгийг хэллээ. Гэхдээ хуушурны зөвшөөрлийг зарах худалдах асуудал огт байгаагүй, хууль хяналтын байгууллагад шалгуулахад бэлэн гэдгээ илэрхийлсэн юм а.